За юу манаха өнөөдөр ингээд камер болон гэрлний хөлний талаар ярилцсан юм аа. За ингээд хэрвээ та гэрэл зураг болон бичлэх сонирхдаг бол танд заашгүй найдвартай маш бат бөх тэнцвэртэй тулгуур сайтай хөл хэрэг болдог байгаа. За ингээд хөлнүүдийн талаар сонирхцгаая. За энэ бол Manfrotto-гийн хөл байгаа. За энийг бол би зураг болон бичлэгэнд бас ашигладаг. Аль алинд нь зориулсан. За ингээ хөлөнд бол толгой хэсэг гэж байгаа. Head байгаа. За энэ бол ball head буюу бөмбөгийн толготой хөл байгаа. Толгойг бол янз бүрийн толгоонууд таа хүн хөлөн дээрэ зориулж ашиглаж болно. За ball head гэдэг нь бол ийм ингэж эргэлддэг. Дундаа дотроо бөмбөгтэй бөмбөгөө ингэж байдаг. Хүссэн чиглэлдээ оруулаад чангалдаг бол хайд байгаа. Хамун бас хажуудаа пан хийдэг. Пан хийх зорилттой чангалдаг. Тэгээд ер нь тэгш устай. За ер нь бол нилээн чанга хөл байгаа. За хөлний сонголт нь бол 3 сонгодог. 3 сонгодог хөл байгаа. За миний хөл бол хөлний чангалдаг байдал нь бол ийм бариултай. Ингээд чангаад эс удаалдаг. За ингээд энэ хүү хөл бол ингээд сунгаад сунгацсан байхдаа бол хүний нүдний хэмжээтэй тий. Хай левелд бүрэн очих боломжтой. Мөн тэрнээс ч бас өндөр гарах боломжтой. За ийм хөл байгаа. За энийг бол би ер нь янз бүрийн зураг болон бичлэгэнд ашигладаг. За энэ хөлний хамгийн сайн чанар нь бол маш бат бөх, нэлээд чанартай том хэмжээний хөл байгаа. За та хүн хөлөө сонгохдоо бол хэтэрхий битгий жижигхэн хямдхан хөл аваарай. Тэднэр бол маш хэврэг. Тэгээд мөн тэнцвэртэй тогтож чадахгүй байгаа. За энэ бол нэлээд сайн чанарын хөл байна. За энэ бол Manfrotto-гийн 055X Pro B гэдэг хөлөө. Энэ жоохон хуучны хөл. Гэтэ одоо хүртэл ажиллаа гүйцэтгэсээр байгаа. За дараагийн нэг хөл бол ийм миний энэ бол ийм жижигхэн хөл байгаа. Ямарваа нэгэн авсаархан аваа явчих цүнхэлчих. Юусе ийм хэмжээтэй жижигхэн хөл байгаа. За энэ бол том хөлийг бодвол бас тэмч тулгууртай бол биш. Тэгтээ жижигхэн камер тавиад тодорхой хэмжээний юм ихэд бол өөрийнхөө хэрэнд бол үргээ гүйцэтгдэг. За энэ бол ийм дөрөв сунгадаг хөлүүдэ бол ийм эргэлдэж чангалдаг байгаа. За энэ ийм эргэдэг ийм чангалдаг юмний чангалдаг хөлний нэг дутагдaltaй тал нь гэвэл илс шороо ороод жоохон гацах магадлал бол байдаг. А нөгөө хавчдаг тийм хавчаартай хөлнүүд нь бол арай гайгүй юм шиг надад санагддаг. За энэ бол ус шороо мороо илс орол бас жоохон гацчих гад байдаг. За ингээд ингэ дөрв сундаг хэсэг байгаа. За голын баарын сунгааг байхдаа л дээрэний өндөр байгаа. Дээш нь сунгаад харах юм бол за ингээ голын баарын сунгаад хамгийн өндөр дээр бол нүдний хэмжээнээс илүү давсан байгаа. Мөн бас өөр дээр тэгш устай байгаа. За мөн адилхан бас энэ ball headтай. Тэгтээ бол энэ бол арай small ball head байгаа. Ахан харуул юм. Уян хатан ингээд эндээ чангалдаг. Хаашаа чааруулаад ингээд чангалж болохоор ийм яг за ер нь ийм ball head бол ер нь бол ийм зурганд бол маш их тохиромжтой байдаг. За ийм хөл байгаа. За энийг бол би тодорхой нөхцөлд авсаархам
байдалд юм хийх тохиолдолд ашигладаг. Гэхдээ хэр варагтай бол нөгөө том хөлөө уу сонгодог. Яг л том хөлний илүү тэнцвэртэй тулгууртай ямарваа нэгэн салих малих ямарваа нэг юм баталгаатай найдвартай камерыг чинь тэнцвэртэй байлгаж өгдөг. За энэ дараагийн сонирхолтой хөл бол энэ бол Monopod гэж хэлдэг. За энэ бол Siri гэдэг компани Monopod байгаа. За ингээд хөл нь бол доороо ингээд ихэгдчихдэг. Мөн дэлгэдэг. Ийм жижигхэн ийм хөлтэй доороо. Голдоо бол ийм нэг хэн багантай нэг хэн шонтой. Сунцсан байхдаа хамгийн өндөртэй бол одоо нэг хэмжээнээс бол хамаагүй даа надаас өндөрт аваа явчихна. За Monopod-ыг яагаад ашигладаг вэ гэвэл Monopod-ыг за зарим газар бол ийм том хөл ашиглахыг бол хориотой байдаг. Ялангуяа ийм зуулчд их очдаг хүн хөл хөдөлгөөн ихтэй хүн бужигсан газар tripod буюу ийм камерны ийм гурван хөлтэй ийм том хөлийг бол ашиглахыг бол хориглдог байгаа. А ийм Monopod нь бол ерөөсөө тийм аур хэмжээ багтай footprint гэж ярддаг тийм Monopod нь бол ийм footprint гэж ярддаг. Эзлэх талбай нь бол маш жижигхэн. За энэнийх бол минийх бол ийм бүр доор ийм гурван хөлт болохоор ирсэн. Иймхэн талбай гэзлээ. Бусдад садаа олохгүй байх тал дээр илүү давуу талтай байдаг. За энэ Monopod-ыг би бол видеонд ашигладаг. Ямарваа нэгэн event ч юм уу, хурим ч юм уу тийм олон хүн бужигсан газар ашиглахад бол маш тохиромжтой байдаг. Толгой нь бол ийм видео их зориулсан толготой. За энэ ийм спрингтэй буюу ингээд тавихад бол өөрөө буцаж байрлаа ордог. А ийм пүрштэй. А тэрийнхээ хүчийг бол бас ингээд чангалж сулалж болно пүршнийхээ хүчийг. А энэ яадаг вэ гэвэл камерыг яг дээр нь баланслаад хүндийн тохиргоог нь тавихад камер чи яг өөрөө тавихад камерныхаа балансыг олоход олоод тавихад камер чи өөрөө яг тилт хийж өөрө хөдлөх хэвээр хойшлуулсан байж байгаатай адилхан. Мөн бас адилхан бас хоёр тишээ пан хийм. Тэгээ жижиг юм бас юм гартаа. Энэ бол юм видео хийхэд бол маш тохиромжтой хөл байгаа. Тэгээд мөн бас хөлн доороос энэ цөөрөн дээр бол хайдтай бас байдаг болохоор одоо таа хөндө үзүүлэл бол хайд энэ сунгаад өгчвөл ингээд тавьцсан байгаа ч гэсэн нас цааш хөдлөж ингэж тодорхой хэмжээнд бас юм хөдлөх боломжтой яг юугаа бодвол нас цааш одоо ингэж юм юм дагуулж магуулах ч юм уу гэхэд бол бүрэн боломжтой. Энийг буцаага чангалж болно. За энэ бол юм carbon fiber материалаар хийгдсэн. Тэгээд яг хөнгөн тэгээд маш бат бөх маш сайн тулгууртай хөл байгаа. Гэхдээ ийм жижигхэн footprintтэй буюу жижигхэн талбай эзэлсэн хэмжээтэй болохоор ямарваа нэгэн нөхцөл хэр орогта камера дээр нь тавьчаад орхиод явж бол болдгүй юм тулгуур багтаа болохоор уунчих ч юм уу янз бүрийн магадлал бол өндөртэй ийм хөл байгаа. Гэхдээ өөрийг ингээд тавьчвал зогсчдаг. Мөн гэрлэнд бол бас ийм жижиг том хөлнүүд байдаг. За энэ бол ийм жижигвтер талтай хөл байна. За гэрэлтүүлгэнд бол энэ бол бүрэн хангалттай 1 2 3 4 сундаг. Хамгийн өндөр нь бол бүр нэлээд өндөр болдог. За энэ бол энгийн хямдхан хөл байгаа юм. Өнгө цагаан хөл байгаа. Гэрэлтэнд бол нэг тийм үнэтэй янз бүрийн хөлнүүд бол хэрэггүй. Хамгийн гол нь маш сайн бат бөх ингээд тавьсан байхад ямар ч хөдөлгөөнгүй шалгаад үзвэл ямар ч юм чичирж мичирхээр зүйл байхгүй тийм хөл байвал найдвартай хөл байвал гэрлийг ч бас унахчгүй сайн хамгаалал. Дээрэс нь нэмээд хөлнүүдтэй ийм sand bag буюу илсэн хүндрүүлэгчнүүд ашиглах юм бол хөл чинь найдвартай тэнцвэртэй тогтох хэрэгтэй байгаа.
За мөн бас гэрлэнд зориулаад студийн гэрлэнд авч явах зориулттай биш те. Им студийн байнгын ингээд нэг газар байж явах хэрэгтэй. Гэрлэнд бол им си станд гэж хэлдэг им төмөр хөл байдаг. За доороо бол им си үсэг шиг им хөлнүүдтэй. За энэ бол им бүтнээрээ төмрөөр хийсэн. Бүх зүйл нь бол төмөр. За миний энэ хөл бол Matthews гэдэг компани хөл байгаа. Бүх зүйл нь төмөр, маш даацтай. Тэгээд ямар нэг юм тавьчихад өөрөө жинтэй. Тэгээд бас сайн тулгууртай хөл байгаа. Дээр бол юм жижиг юм гартаа. Гар нь бол наасааш хөдөлдөг. Тэгээд за ийм C-stand хөл бол юм төмөр, жоохон жинтэй. Тэгээд авч зөөрлөхөд бол маш хэцүү ч гэсэн яг студид нэрт бол яг бүр юмыг баталгаатай найдвартай байрдаг. Олон цагаар олон өдрөөр ч юм уу гэдэг найдвартай хөдөлгөөнгөө барих зүйл бол юм систем мэдлэгээд ахаар юм хөл бол юм систем байгаа. За ингээд эцсийн дүгнэлт хэлэхэд камерны болон гэрэлтүүлэгний хөлнүүд бол маш бат бөх найдвартайгаар таны үнэтэй цайтай хайртай зүйлийг чинь хадгалж байх хэвээр зүйл болохоор бити мөнгө нарийлаарай. За ингээд дараа уулзъя. Peace. Excuse me. Oh, excuse me.